ерөн 1992 оны сонгуулиас хойш одоо болсон сонгуулиудыг тооцоод үзэх юм бол иргэдийн итгэх маш их буурч байгаа. Энэ нь магадгүй бидний одоо сонгосон төлөөлөл бидний төлөө иргэд юу ч хийхгүй байна гэдэг гомдол сонгогчдод байдаг хідээч ингэж одоо асуудалд хандаж болохгүй. Харин ч эсэргээрээ хэнийг бид сонгох хэрэгтэй вэ? Хэнийг бид сонгохгүй байх вэ гэдэг дээр илүү нухацтай хандах хэрэгтэй гэдэг юма гэдгийг судлаачид бас сонгогчтой хандаад хэлж байсныг бид энд дамжуулмаар байна. За бидний дараагийн танилцуулах тойрог бол Улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрог байгаа. За энэхүү тойрогт Монгол Ардын намаас Ним Осрын уулзрал, за ардчилсан намаас Лувсангийн Эрдэн Чимэг, Тусгаар Догтнол Ив Нэгдэл Ивслээс Цэвэн Дөржийн Эрдэмт, за Иргэний Зориг Ногоо намаас Давг Самбуугийн Чинцэг, за Бүгд Найрамт намаас Бих Батын Дашмөнх, за Эрхчлөөг Хэрэгжүүлэгч намаас Ванчин Хүүгийн Ган Болнор өрсөлдөж байгаа. За Монгол Ардын Хувьсгалт намаас 72 дугаар тойрогт Зангадын Баян Сэлэнг Улсын Хурлын Гишүүн Барилга Хот байгуулалтын сайдаар ажиллаж байгаа. За Эх Оромчдын Нэгдсэн Эвслээс Батсүрийн Ган Эрдэнэ хуваарь хөдөлмөр эрхлэгч, за Монгол Консерватив намаас Дандны Чулуун тэрээр Монголын Хөгжмийн Зохиолчтой Холбооны удирдах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. За Артүмнээ Хайрлын намаас 72 дугаар тойрогт Пүрэв Дөржийн Тунгалаг тэрээр Артүмнээ Хайрлын намын удирдах зөвлөлийн гишүүн, за Би Данер дэвшиж байгаа хоёр хүн байна. Эхнийх нь бол Даваа Чулууны Батболд Yorscar хязгаарлагдмал хариуцлагатай компани ерөнхий захирал, за Төр Хотын Алтан Шага тэрээр Би Дан Цонгин Хайрхан дүргийн 72 дугаар тойрогт нэр дэвшиж байна. Eagle News телевизийн таймчаар ажилладаг байгаа. За тэгэхээр энэ тойрогт нэр дэвшигчдээс бас зарим нэр дэвшигчийн намтрыг үзэгчдэд танилцуулъя гэж бодож байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Ним Осрын Учирлын тухайд гэх юм бол 1986 онд төрсэн. За Улаанбаатарт амьдардаг 30 настай. За түүний өдрөө Ойлгох Тэмийн захирал, нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны дэд ерөнхийлөгч, за Улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн зөвлөхөр ажилладаг. За боловсрол эзэмсэн байдлыг авч үзэх юм бол 2003 онд Эцэг Лицей сургууль бүрэн дунд боловсрол эзэмсэн, 2007 онд Эцэг Олон Улсын их сургуулийг за эрх зүйч мэргэжлэр төгссөн. 2010 онд Англи улсын Лондон хотын салбар сургуульд бизнесийн удирдлагын мастер зэрэг хамгаалсан, 2012 онд Монгол улсын боловсролын их сургууль Түүх ухааны мастер зэрэг хамгаалсан, 2013 онд Оросын албаны улсын шинжлэх ухааны академийн Сибирийн салбарт Түүх ухааны докторийн зэрэг тус тус хамгаалсан байна. За мэрэгжил дэвшүүлсэн байдлыг авч үзэх юм бол Бүгд Найрамд Хятад Ард Улсын Синхуа их сургууль Хятад хэлний бэлтгэл 2007 суралцсан. За 2013 онд Америк нэгдсэн улсын Харвард их сургуульд дээд боловсролын салбар дахь дэлхийн бодлого хөтөлбөрт хамрагдсан. За 2015 онд Европын бизнесийн ассамблийн реакторуудын дээд хэмжээний сургуультанд хамрагдсан. За 2009 онд NLP олон улсын сурагч багшийг бэлтгэх академид суралцсан. За 2010 онд Англи улсын Stembridge College-д за франчайзинг агсан түвшний дипломын сургалтыг тус тус дүүргэсэн байна. За ажлын туршлагыг авч үзэх юм бол 2007-2008 онд Эцэг Олон Улсын зэрэг сургуулийн төлөөлөл үдирдэх зөвлөлийн дарга, 2010 оноос одоо хүртэл Royal Academy, Royal Олон Улсын дээд сургуулийг үүсгэн байгуулагч ерөнхий захирлаар ажилласан. За 2012-оос 2014 оны хооронд нийслэлийн Монгол Ардын намын хорооны за улс төрийн хэлтсийн дарга, за 2015 онд засгийн газрын хэрэглэх газрын Монгол Улсын шадар сайдын олон нийтэдтэй харилцах бодлогын зөвлөх, 2015 оноос за одоо хүртэл Эцэг Олон Улсын сургуулийн төлөөлөл үдирдэх зөвлөлийн дарга, за 2016 оноос Улсын хурлах Монгол Ардын намын за бүлгийн зөвлөхөр ажиллаж байсан. За түүний хувьд авчсан гавья шагналаас нь цус дуртах юм бол за 2012 болон 2015 онд Монголын топ 50 залуу улс төрчийн нэгээр шалгарч байсан. За 2012 онд Монголын топ 100 залуугийн нэгээр шалгарч байсан юм. За гавья шагналтай. За санаачилсан төслүүдээс навч хэлэх юм бол за 86400 бүтээлч үс нийгмийн хөгжлийг дэмжих дэлхийн хүмүүнлэгийн цуврал аянг за тэрээр Монголд хэрэгжүүлсэн. За энэхүү аяны хүрээнд за хогны менежмент төслийг хэрэгжүүлж 10 өрх 10 асуудал Улаанбаатар хотод хогийг ангилах төслийн санааг боловсруулж төслийн хүрээнд 20 айлд гэр газар олгож ажлын байр хангасан байна. За мөн 100,000 ном төслийн хүрээнд 100,000 номыг 20 анги болон за асар хүмүүжүүлэх төвүүдэд хөрвүүлсэн. За ийм ажлын туршлагатай нэг юм байна. За тэгэхээр энэ удаагийн улсын хурлын сонгуульд нэр дэвшигчд бас их насны хувьд залуучсан гэж хэлж болно. За залуу хүмүүсийн нэг нь бол яалтчгүй сайн танилцуулсан намтартай ирхэн байгаа гэдгийг та дотгоч хэлье.